기사님과 대화를 오 예비 목소리 기쁨이네. айлхи юм багийнх юу байна байга юу а чи тэр нэг бүрэн сорийн юм уу санаагүй байна та нар юу талаар ярилцж байгаа машины яг аа за хаш явах шиг лээ халах бол нүмер зүйл дараагийн үсгэл төвлөр газруудаар аялах чинь нүмергийн дахан цац хийчих гэж байна сэтгэл зүйтлэр байна гоё би ям хэцэг болох нь аа тааж за маа нэмка надад гоё юм аа Явцсан юу юу лээ? Катагийн нуур хоцсон дээ. Яс катагийн нуур явсан өөр юм шиг яваагүй байна. Тавшин дэрэв чинь. Дөнгөж гарах гад те. Одоо энэ дэс бүдээр хөдлөн дөө. 1000 км айлц гарлаа. Нимках. Нуга ич яваад шв. Нуга ёо? Хэ, та бүжиглэнэсэн шв. За, бүжиглээрэй. Бах нэг ингээд ядсан. Ачиг хийх шв. Одоо чи. Чамс мо? Дас. Shakala makala hagi chikinela shaga chingena akudla bulala shakala makala hagi chikinela shaga chingena akudla bulala байна. За яг одоо энэ хайр халах голын шин сум харагдаж байна. Ерөнхийдөө ийм төрийн бүх байгууллагууд нь тий нэг доороо ингээд төвлөрсөн. Нутгийн удирдлагын ордон байна, соёлын төв нь байна, сургууль нь байгаа, эмнэлэг нь байгаа. Тэгээ сайхан инженерийн шугамс сүлжээ бүх зүйл нь төвлөрсөн юм сайхан сум байна. Цэвэрхэн альтаа. Тий. Маш гоё. Халах гол сум ер нь их гоё байна. Бид нэр одоо нөмрөг явлаа. Дорнт аймгийн хамгийн гоё байгальтай газар руу явлаа. Сэтгэл их өндөр байна. Yeah. Эвэр хөөцөн нэг гороо юм. Йой. А энэ болохоор Георги Константинович Жоко. Баатрийн хөшөө сүндэрлж байна. Хотод хотод нэг байгаа дээ. Хотодыг толгоогоор нэг байдаг. Цээж бэрмэл. Толгоогоор нэг ахт яах тээ. За энэ утгийн удирдлагын ордон энд дээ. За энэ талтаа ингээд баруун талтаа болохоор баруун талтаа соёлын төв нэгэд ийм гоё соёлын төвтэй. Энэ болохоор нэгдсэн эмнэлэг нь. Алхахгүй ирээдүйд бид нөгөө дутуур харин сая хайлтсан баггүй. Тэгээ ингээд цахоор ингээд харангуул ялт хөшөө ингээд шууд нүдэн тусгаар ингээд нэх гоё юм бахархалтай. Тэгээ дээшээ нөгөө аймаг гоё нав нөгөө уусан дээр болохоор маягуур нь морин мал төлөв бүр ямар гоё харагдсан. Ер нь бол тэр цаана харагдаж байгаа. Харагдаж байгаа хаа. Сүл амар гоё санагдаад байгаа байхгүй юу? Нүгэ ямар вэ? Тий. Гоё. Яг нэрээ зал хөшөөний урд гэлээ пийсэн. Гэлээ би нүзээрээ. Бин бом бидний Монгол улс мэн тусаа тогтол ирэх чөлөө залуус мэн гисгэж байгаа газар дорчин нөвгдийн цус би тиймээс нэг чирхэг зүйлийг мартах ёсгүй үнцэн чиний яг хаан байрлаж байна үнийг та бүхэн яаж харьлаж байна мэдих нэгнээсээ сурц мэдихгүйдээ дамжуул Монгол улс үрдийн үрд мандан батар хаттуул Бүгд нүгэ чамтайган
чөр үнсэлтэ Мама хост тэг болоо Нам их урмаг их Өчин би дүүдэлтэ Өчин чи дүүдэл бүү Өчин би дүүдэлтэ Өчин чи дүүдэл бүү Төвшнөх яах вэ? Хэсэгч байдаа чилдэ бат чилдэ бат чилдэ. Тэгтээ. Нисхнээ. Цэргийн говьяны улаан түгийн одонд халахгүй сумын ахан бод дайчид. Зээ бид нөмрөгийн тархан цаадд газар онгон байгууллага дөнгөж орж ирчээд байж байна. Одоо яг тэнд буг байгаа. Биш хандгаа байгаа. Бид нэр тэгээд хандгаагаа нэлээ хаалга болчихсон. Дороо нар харахад дараа өрөвч. Наашилч юм нэ. Азтай явж байна. Дөнгөж ирээл сайх амтаа хараад. Голын бичрэг гэдэг газар ирсэн байна. Нөмрийн тархан цаадд газар. Халахгүй сум бол янз юм байна уу? Нимка хаа? Халахгүй сум ямар байна? Яа, ямар том сум бол вэ? Халахгүй сум бол халахгүй юм байна. Үнэхээр сайхан сум байна. Дорнт аймгийн 9 гайхам шиг 6 нь байдаг юм байна. Уух. Яй. Тэгээд Нөмрөгийн тархан цаадд газар бол ерөнхийдөө Монголын өөр хаанч байхгүй хар мөрний буг буюу буг штэ хар мөрний хандгаа буюу буга хандгаа тий гэдэг амтан байдаг буга хандгаа ер нь болгох буга хандгаа энэ гурван гол чинь юу лээ дэгэ гол бүрийн гол үгүй бүрийн гол бүрийн гол нөмрөгийн гол нөмрөгийн гол нөгөөх нь Им гурван гол энд нийлж тэгээд халах гол руу цутгадаг тий. Нөмрөгийн гол болоод урсаж явж байгаа. Нөмрөгийн гол болж урсаж явж гаад нөмрөгийн гол маань халах гол руугаа цутгаад халах гол маань өөр нүх руу. Зээ төвшнөх ямар байна? Төвшнөх аа. Төвшнөх сайн нөгөө шумуулны тос цацаж өгсөн чинь нүдэн нээж маяглаж байгаа тийм нүдрүүгээ цацсан оруулалцсан. Харид ба. Гайхана. Нилээн ихтдээшээ. Уулын орогоос буудаг болохоор бид нэр юу яасан? Машин орхиод тэгээд өөртөө алхаж бууж байгаа. Түрүүн бид нар нэрэ замда хандгаа харсан. Буг харсан. Шээ, борг өрөөс буг хараагүй шүү. Өөртөө удал арчлаа. Борг өрөөс харсан. Thank you.
Дараагийн газар Буурын уур дээр ирсэн байна. Сайхан байна. Манай тэнд байна. Give me.